Бид орж ирсэн юм дээр алдаа дутагдал юм уу зөрчил байх юм бол заавал тэрийг хилдэг байх хэрэгтэй. Тэрнээс иш одоо пялдганаад байдаг тийм байж болохгүй. Яг гэвэл энэ чинь улсын хөрөнийхөө хувьцааг шийдэж байгаа хуулийн тухай бид нар ярьж байгаа шүү. Тэгээ нэг хуулинд нь харахаар улсын хурлын гишүүн хууль санаачлах боломжтой төмжих нөгөө хуулиараа хязгаарлалтсан юм шиг ийм харагдаад байна. Юм юмд бас имжглээд ээж болохгүй нөхд минь. Тэгж болохгүй. Энэ асуудлыг ойлголцохгүй юм шаардлагатай. Ер нь бол үнэн зөв чинь цаг хугацаа шүүнэ. Ер нь хэзээ нэг цагт би иргэн болно. А тэгэх иргэн болох үед чинь энэ хууль чинь зөв үйлчлэх байхын тулд бид өнөөдөр энд бас хандлага гаргаж явах ёстой шүү дээ. Тэрнээс ш одоо нэг 4 жилийн хугацаанд байх их ашигхай төлөө ингээд бас явцсан их ашигхаар бол бид нар хандж болох. А ер нь бол бас энэ их хурл бол бас эрүүл сар бол байх ёстой шүү. Тэрнээс ш одоо засгийн газараа орж ирсээр явсчлаа дээ гэж юроос болохгүй. Энд чинь олон төмний дуу хоолой энд байх ёстой. Тэгжэл таны алдаа залрагдаж штэ. Алдаатай юм оруулж ирчихэд уурлаа суугаадрах юм бол бүр болохгүй. Хамтраад энийгээ сайхан яриа засаа залруулаад ингэж явах ёстой. Тэг гэж бид нар чинь ирэлж суулгасан байгаа ш дард төмний төлөөлөл. Тэм учраас харилцан ойлголцол хамгийн чухал. А тэгжээж одоо төрийн үйл ажиллагаа тогтвортой явноо. Ян зүрийн зөрчил болоод унах юм бол 17 хоног санжиллага байх тийм ээ. Дахиад шударгаас яриад энэ талбарт чинь гарч болно штэ. Бас болно. Тэм учраас тийм байдалд хүрэхгүй тул өнөөдөр бид нар яах ёстой гэвэл харилцан ойлголцож энэ гарч байгаа хуулийн алдаа мадгүй ард түмний амьдрал чирэгдэл авчирдгүй тийм л хууль гаргах ёстой бид нар. Энэ улс орных эрх ашигын төлөө хууль гаргах ёстой л гэж ингэж дуурж байгаа болохоос биш энд бол ямар нэг хувь хүний хоорондын харьцаа зөрчлийн асуудал бол байхгүй гэж гүшүүд мэн ингэж ойлгож харьцах ёстой. Энэ хуулийн асуудалс бол бие биенээ лугаа ян зүрийн юм одоо ярих нь бол зогсгүй гэдгийг одоо би бас хэлий харилцан үндэслэлтэй тэгээ энэ хуулиа одоо зөв гарах тал дээр нь байхын зөвтэй шүү. Хэрвээ энэ хуулийг батлах гэвэл тэр 2-3 дугаар заалтаа ингээд тасаад хилцүүлгийн шатантаа анхаарал явуу гэж а 4 дугаар заалтан дээр байгаа тэр найрлуулгын юмыг анхаараарэ. Хууль тогтоомжийн хэрэгжилтэнд улсын хурл хяналт тавина. А гүйцэтгэл хэрэгжүүлэх нь бол зохион байгуулах нь бол засгийн газрын үүргээ. Энэ мэтийн юмнуудаа хүртэл адаглаад бид нар одоо бас зас залруулаад явах.